нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурл дээр оруулж ирлээ. Энэ төрийн хэмнэлтийн тухай хууль батлагдсаа олон одоо шалтгааны улмаас л энэ хийсэн баг. Гэхдээ энэ хууль бол зарим талаар цаг үе одоог бас хуулийг бид нар батлсан байгаа юм. Ялангуяа орон нутгийн төр захиргааны байгууллага, орон нутгийн засаг дарга заргын тамгын газруудын үйл ажиллагаанд маш их хүндрэл учирсан. Төрийн үйл ажиллагаа явагдах юм нөхцөл боломж хомогдсон. Ийм асуудал дээр бас энэ засгийн газар дүгнэлт хийж энд оруулж ирж байгаа сайн хэрэгэ. За тэр унаа машины асуудлуудыг ойлгомжтой хэрэг байгаа. Түүнчлэн өнөөдөр урсгал зардал, тэр бичиг хэргийн зардал гээд өнөөдөр орон нутагт маш олон асуудал дагуулсан, төрийн үйл ажиллагаа явуулах бэрхшээл учирсан ийм асуудлууд дээр ямар одоо хөрөнгө санхүүгийн нээлттэй боломж олгож байгаа вэ? Дээр нь одоо би буруу сонсоог бол зарим төрүүн алба хаагчдын утасны зардлыг төлнө гэсэн юм оруулж ирсэн сонсголоо. Яхаараа өнөөдөр төрийн алба хаагчдын утасны зардал төрөөс төлдөйм бэ? Машин унааны зардлыг төлж болноо. Тэр мэдээж төрийн үйл ажиллагааг явуулахад одоо алслагдсан нутагт, хөдөө орон нутагт унаа машины зардал, бензин шатахууны зардал, бичиг хэргийн зардал, бусад урсгал зардлыг төлж болно. Төрийн алба хаагчдын утасны зардлыг төлөх нь бол эргээл нөгөө асуудлууд руу халтраад орчлоо шүү дээ. Утасныхаа зардлыг өөртөө энэ төрийн албан тушаалд төлцгөө. Тэргээр өөр асуудал дээр утасны зардлын мөнгөний өөр асуудал, өөр тэр бичиг хэргийн зардал, тэр шатхууны зардал, бусад шатны төрийн албан хаагчдын бусад үйл ажиллагаанд энэнийг зарцуулаа. Утасны зардлаа төлөх төрөөр төлүүлнэ гэдэг чинь бас энэ хэмнэлтийн хуулиа эргээд зөрчиж байгаа ийм асуудал. Энэ утасны зардал тэр бусад асуудлын далаар энэ хууль санаачлагчид нэг хариулт авъя. За Барсрынгийн баасан дөрж 82 засгийн газрын хэрэглэх газрын дарга. За ачаа гүшүүний асуултанд хариулъя. Баасан дөрж. За төрийн имлэлтийн тухай хууль маань 2022 оны 4 сарын 29-ны өдөр батлагдсан. За батлагдсанаас хойш ер нь энэ хуулийн одоо зорилго үзэл баримталтаа хүрсэн үү гэвэл бол хүрсэн. Үндэсний аудитын газраас төрийн имлэлтийн тухай хуульд одоо дүгнэлт зөвлөмж ирүүлсэн байдаг. За мөн мөнгөн болон мөнгөн бус хэлбэрээр одоо ялангуяа мөнгөн бус хэлбэрээр энэ төрийн албаа агчдад тэр дундаа төсвийн ерхийлэн захирагч, шууд захирагч нарт энэ төсвийн сахилгах бат, за ер нь төсөвтэй арга гамтай одоо үр ашигтай зарцуулах одоо хандлага, ёс зүйн гэхмэд одоо өөрчлөлтүүд сайн эрэг талууд бол гарсан байгаа. За сая ачаа гүшүүн хоёр үндсэн асуудлыг хөндчихө. Нэгт нь бол энэ утастай холбоотой асуудлыг хөндчихө. Энэ асуудал бол бусад хангамж буюу энэ хуулийн 12 дугаар зүйлээр зохицуулсан байгаа. Тэгэхээр энэ оруулж ирж байгаа хуулийн төсөөр ачаа гүшүүнээ нийт төрийн албаа агчдыг хавтгаат нь одоо утас эрхлэхийг нээж өгөөгүй. Одоо тодорхой албан тушаалтнуудыг л одоо утас эрхлэх албаны гар утас эрхлэхийг нээж өгч байгаа. Өөрөөр хэлбэл үндсэн үйл ажиллагаа нь шуурхай албаны болон бэлэн байдлыг хангах чиглэлтэй этгээдийн албаны утасны зардлыг нь төрөөс хариуцдаг байхаар. Өөрөөр хэлбэл одоо онцгой байдлын ерөнхий газар, эрүүл мэндийн байгууллага цагдаа гэх мэт ийм тодорхой тооны төрийн тусгай албаа агчдынхаа энэ албаны гар утасыг нь одоо нэмэгдүүлж өгье гэдэг асуудлыг нэмчихсэн байгаа. За хоёр дахь асуудал нь бол тантай танал нэг байна. Энэ төрийн имлэлтийн тухай хуулийг өөрчлөлт оруулахад бол нэлээдгүй танал судалгаа хийсэн. Мөн үндэсний аудитын газраас, орон нутгийн засаг дарга нараас, за мөн хууль тогтоогчдоос буюу улсын их хурлын гишүүдээс санал ирсэн байгаа. За тэр дотор бол энэ юу нэр орон нутагт унаа тэрэг хэрэглэхтэй холбоотой ялангуяа засаг даргын дэргэдэх агентлагууд маань аслагдсан сумдууд руугаа төрийн үйлчлэгийг явуулахад хүндрэлтэй байна гэдэг үднээс энэ хуулийн маань төсөл дээр 6-5-21 дээр нийслээс аслагдсан аймгийн засаг даргын дэргэдэх эрхлэх асуудлын хүрээнд хамаарах агентлагуудын унаа хэрэглэх асуудлыг энэ хуулиар нээж өгч байгаа маа. Хүртээмжтэй болгож өгч байгаа. Энийн өөрөө гол зорилго нь бол төрийн үйл ажиллагаа тасралтгүй хэвийн хүний аюулгүй байдлыг хангах руу чиглэсэн өөрчлөлт байгаа маа. Засгийн газар зөрг мэдүүлсэн төсөл. За шинэ мэндэ ачааг шин тодруулчихсан юм уу?
За тэр сэрэг цагта хүчний байгууллага гэдэг нэрийн дор энэ утасны зарлагыг шавтгаар гарах тийм бодит байдал үүснэ баасан дурж байгаа. Яг энэ утасны зардалд хэдэн одоо сая төгрөг хичнээн хөрөнгө мөнгө төвлөрсөн тухайд яг мэдээллийг надад өгмөр байна. Өнөөдөр бүх муу юм болохоор л одоо альва юмыг хаацалдаг болохоор л энэ цагта онцгой байдал гэдэг нэрийн дор ийм халахгүй чих болоо баасан дурж. Энэ бол мэдээж сайд дарга нар төвшин ерөнхийлөгчсөн захирагч нартлын энэ утсаар ярих энэ зардыг нэмж өгж байгаа нь тодорхой байгаа шүү. Ингээд энд нэг ийм асуудлаа хаашаалахын тулд өнөөдөр ингээд нэг цагдаа онцгой байдал эрүүл мэнд түргэний машин гэдэг юм насаа тацгалах ёстой шүү. Энэ дэр ийм дүгнэлт хийх ёстой шүү. Тавгэл Балжны мэн баяр сайхан гэшүү. Асуулсан.